Одоо ямар ч гэсэн бид нас олон улсынхаа жишгээр бас явж байна. Нэгдсэн цөм хөтөлбөртөө болж байна. Энэ маань одоо энэ жилээс эхлээд 9 сарын 1-ний эсгэлэн хэрэгжээд эхэлнэ. Тэгэхээр хүний нөөцийн асуудал, бодлогын одоо энэ ор гүйцэтгэлийн санхүүжилт гээд маш олон шинжилгээ ажлууд манай салбарт хийгдчихэ. За жишээ нь 20 оны одоо эрүүл мэндийн тусламжийн тухай хуулинд нэмэлт өөрчлөлт орсонтой холбоотой 21 оны 3 сараас эхлэн бид нар энэ захин юу эрүүл мэндийн салбарын гүйцэтгэлийн санхүүжилт энэ шинжилгээ ажлыг бол эрчимтэй эхлүүлсэн. Энэ ажлууд маань одоо жил гарын хугацаанд бас ингээ үргэлжлээ явж байна. Цаашдаа одоо ингээд хөсөө засаж сайжруулах ажлууд бол маш их байгаа учраас бодлогын төвчөнд энэ зохицуултуудыг бол хийгээ явж байгаа гэсэн. За алтан чагнуур. За энэ бол Монголын үйлдвэрчдийн Монголын эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчдийн эвлэлийн хорооноос уламжлал болгон зохион байгуулагдав. Ялангуяа ажил үйлсээрээ шалгарсан салбартаа бас тэнэ манлайлалыг авч манлайлж одоо ур чадвартай ажилласан шилдэг эмч нарыг шалгуулдаг юм зорилготой. Одоо энэ шагнал бол одоо маш том одоо эрүүл мэндийн ажил эмч хүний хувьд бол маш том шагнал гэж ойлгож болно. За энэ алтан чагнуур ёслын үйл ажиллагаа маань ковидын цар тахлын үед 2 жил завсардсан. Энэ жил одоо ингээ 10 дагийнхаа хүндэтгэлийн ёслын ажлыг хийгээд 16 эмч одоо шилдэгээр шалгарч алтан чагнуур гэхин хүндэт шаг өргөмжлөлийг бол авахар ингээ шалгарсан. Тий. За юуны өмнө за. За юуны өмнө өнөөдөр дэлхийн эмчнэрийн баяр тохиож байгаа ийм сайхан өдөр байна. Тэгээ энэ өдрийг тохиолдуулад эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа олон мянган эмч нартаа тэдний өмнө төвшиг болж ажилладаг сувилагч эмнэлгийн мэрэгчлэгчнүүдэд тэднийхэн ар гэрийнхэнд дэлхийн эмчнэрийн баярын өдрийн мэндийг хүргье. За манай Монголын эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчний эвлэлийн холбооноос санаачлан эрүүл мэндийн салбарын шилдэг эмч нарыг тодруулах алтан чагнуур одоо шагналыг би болгоод 10 дахь удаагаа өнөөдөр зохион байгуулах гэж байна. За энэ шагнал бол одоо эрүүл мэндийн салбарт хүнд хүчир хөдөлмөрийг цаг наргүй хийж нойр хоолоо угаслан явдаг эмч нарыг алдаршуулах, тэдний нэр хүндийг өргөх, нийгэм таниулах, олонний хүртээл болох, оюуны бүтээлийн одоо олонний хүртээл болох зэрэг ийм зорилгоор одоо энэ алтан чагнуур арга хэмжээг бол зохион байгуулдаг байгаа. Тэгээд өнөөдөр энэ алтан чагнуур арга хэмжээнд хүрэлцэн ирсэн эмч ажилтнууд маань одоо сэтгэл маш өндөр байна. За энэ удаагийн 10 дахь удаагийн алтан чагнуур бол бас их онцлогтой. Яг одоо ихлээр 2 жил өнгөрсөн байгаа. Тэгээ хүлээлт маш их байсан. За нийтдээ бол нэг бараг 100-аад одоо хүмүүс энэ шагналд нэр дэвшээд өнөөдөр 16 төрлөөр одоо алтан чагнуурын эзэн тодруулах гэж байна. Энэ эсвэл ийм ерөнхий зохион байгуулалт чанарын Монголын эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчний хамтдаа ажиллаж байна гэсэн эмч нар та бүхэндээ энэ өдрийн энэ баяртай өдрийн мэндийг дахин эрүүл мэндийн салбарын эмч хүчлэгээний ажилтнуудаа та бүхэндээ эрүүл мэндийн салбарыг муулдаг, халуулдаг эмчнэрийн
Хөгжил эмчгээ бүлдсэн гэсэн манай эрүүл мэндийн салбарын эмч, эмчийн мэрчлүүд хамт олон та бүхэндээ баярлалаа. Сайн нөгөө залуу өрөмтэй шилжчихсэн гэсэн тийм хааны яваа болтой тэр нэгсэн энэ шагналыг хэн авсан юм болтой тэр нэг. За, сүм эрүүл мэнд. Ахуй хоолын сохон дарамжийг Сумын их хэм шиг та цогтой халуун мэдээ бүр яа баярлалаа.